За 72 дугаар талаас эхлэе. За энэ илэрхийлэл өгцөн. Тэгээ бүтээ энийг алтгэнэ. За энэ дэс харуул энэ маань 7 томьёогт нарагч байгаа. А-ийн квадрат хасах нь 2-ыг үрчих нь А, үрчих нь 4 Б. Нэмэх нь энэ 4 Б-ийн квадрат маань 16 Б-ийн квадрат. Тэгэхээр энэ дэс харуул энэ маань А-аас хасах нь 4 Б-ийн гадуурх квадрат гэсэн үг. За энэ тэгтэй тэнцвэр нэгдэг чинь А-аас хасах нь 4 Б маань тэгтэй тэнцвэр гэсэн үг. Эндээс А-г болохоор А маань 4 Б. За тэгвэл одоо олгож байгаа илэрхийлэлтэй А дээр нэмэх нь 3 Б-г хуваах нь 2 А-аас хасах нь Б. Эндээс А-гийн хооронд тохиор 4 Б дээр нэмэх нь 3 Б хуваах нь 2-ыг чинь А-гийн хооронд 4 Б тавиад хасах нь Б. 4 дээр 3 нэмэхээр энэ маань 7 Б хуваах нь 8-аас 1-ийг хасахаар 7 Б. Тэгэхээр хураагдаад манай хариу нь ихтэй тэнцүү буюу хийр байна. За 73 бүгдэр бас анзаарвал энэ маань 7 томьёогоос А-аас хасах нь 5 Б-ийн квадрат юм байна. Ихтэй тэнцүү нь чинь А-аас хасах нь 5 Б-ийн тэнцүүтэйг буюу А маань 5 бит тэнцүү байна. Тэгвэл А-гийн хооронд энэ чинь орлуулхаар 2 А дээр нэмэх нь Б-г хуваах нь 3 А-аас хасах нь 5 Б. Тэнцүү 2 гээд А-гийн хооронд бүгдээрээ 5 Б-г орлуулна нэмэх нь Б. Хуваах нь 3-ыг чинь А-гийн хооронд 5 Б хасах нь 5 Б. Тэгэхээр 10 дээр 1-ийг нэмэхээр 11 Б-г хуваах нь 15-аас 5-ыг хасахаар 10 Б. Тэгэнт Б-нүүд нь устаад бүтэн дээр 11 хуваар дарна 10. Тэгэхээр хариу нь 1.1 буюу С байна. За энэ функцийн уламжлалыг бол за энэ маань давхар функц. Эерэг тэнцүү 6 хасах нь 5-ын язгууртур дөр гэдэг маань 2-ын 1 зэрэгт. За тэгэхээр бүгд энэ функцээс уламжлахтай яах вэ гэхээр эхлээд зэргээс нь уламжлах. Тэгэхээр нэг юм илэрхийлэлийн 2-ын 1 зэрэгт гэхээр уламжлахтаа 2-ын 1-ийг урагшаа гаргаад тэгээд зэргээс нь 1-ийг хасна. 2-ын 1-ээс 1 хасахаар хасах нэг. Үрчгэн давхар функцчээс бүтээр дотор талын функцээсээ уламжлаад үрчлэнэ. Өөрөөр хэлбэл 6x-с 5-аас уламжлаа. Тэгэхээр 2-ын 1 үрчгэн хас 2-ын 1 зэрэгт тоглол 1-ийг хавах нь 6x-с 5-ийн нэмэх 2-ын 1 буюу язгуутар гэсэн үг. Үрчгэн 6x-ийн уламжлал 6, 5-ийн уламжлал 1. За тэгэхээр эндээс манай 6 маань 2-тай хураагдаад 3-ыг хуваах нь 6x-с 5 буюу хариу B байна. За энэ функцийн уламжлалыг болохоор адилхан эерэг тэнцүү 8x дээр нэмэх нь 7-ийн язгуутар буюу 2-ын 1 байна гэсэн үг. За эндээс уламжлахаар 2-ын 1 урагшаа гаргаад тэгээд зэргэн дээрээс энэ 2-ын 1-ээс 1-ээс гарч хас 2-ын 1 үрчгэн дотор талаас нь уламжлахаар 8x уламжлал 8 тогтмол том тэг болчихно. Тэгээд эндээс ингээ хураахаар 4-ийг үрчгэн 8x дээр нэмэх нь 7-ийн хасах 2-ын 1. Тэгэхээр эндээс 4-ийг үрчгэн хасах 2-ын 1 тул 1-ийг авах нь 8x-ийнх нь 7-ийн 2-ын 1 зэрэгт. 2-ын 1 зэрэгт гэдэг маань за 4-ийн 1 зэрэгт 4, 8x-ийнх нь 7-ийн 2-ын 1 гэдэг маань язгууртур гэсэн үг. За тэгэхээр зөв хариу нь D. За энэ arithmetic progress-ийн ерхий гишүүн томьёог бол гэж. За энэ SN гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр эхний n гишүүний төлбөр гэсэн үг. 3n квадрат хасах нь 4. Энэ бол эхний n гишүүний төлбөр. За бүгд энд SN гэдэг маань юу гэж хэлж байгаа хэрэг A1-р гишүүн дээр нэмэх нь A2-р гишүүн гих мэтлэн хамгийн сүлжийн N-р гишүүн нэмэхэд хариу нь 3N квадратаас өндөр юм. За тэгвэл SN-ээс хасах нь гэдэг нэг шиг гишүүн дутуу гэсэн үг. Тэгэхээр A1, A2 гих мэтлэн A-гийн N-ээс хасах нь хүртэл. Тэгэхээр энэ N болохных нь орнд n-с 1-ийг ортолно, 4-ийг үрчгэн
энэс нэг. За тэгээ хооронд насч. Хооронд нь насхаар энэ маань юу болох вэ гэсэн чинь А1-с А-нэс хүртэл нийлбэр маань А1-с А-нэс нэг буюу энэ хүртлийн гишүүд хураагдчихна. Тэгэхээр эхнийхээс надаа ганцхан А-н дүр гишүүлдэд за арийнх нь хооронд наснаа. Тэгэхээр 3n-ийн квадратаас хоёр 4n-с хасах нь 3-ийг гүрчгэн n-с 1-ийн квадрат хасах нь 4-ийг гүрчгэн n-с 1 гэсэн үг. За тэгэхээр энийг эмхтгэхээр 3n-ийн квадратаас хоёр 4n-с хасах нь 3-ийг гүрчгэн за 1 7 8-аа задлахаар n-ийн квадратаас хасах нь энэ хэрэгөө өрчүүлчихэд 2-оор өрчүүлнэ 1-ийн квадрат 1. Хасхан 4n хасхасгын нэмэлт 4. За эндээс юу болох юм гэсэн чинь 3n квадратаас хон 4n. За одоо би энэ талаар 3-аар өрчүүлчихэд хаалтад задлана. 3n квадрат хасхан 6n нэмэх нь 3. Хасхан 4n нэмэх нь 4. За эндээс 3n квадратаас хон 4n хасхан 3n квадрат. За хасхаалт замч бүх тэмдэг эсрэгээр сэлнэ. Хасах 3, хасах 4-ийн маань нэмэх 4-ийн, нэмэх 4 маань хасах 4. Дайнер хураагдчихна. Хасах 4-ийн нэмэх 4-ийнтэй хураагдчихна. Тэгэхээр 6-ийн хасах нь 3, хасах нь 4 гэхээр хасах нь 7. Тэгэхээр хариу нь А-ийн дүр гишүүн маань 6-ийнээс хасах нь 7 гэж олжлах нэ. За дараах нь. За энд мөн ЭСМ буюу ихний гишүүний хэлбэр. Тэгээд А-15 дугаар гишүүнийг болох нэ прогрессив. За тэгэхээр би энд n-ийн оронд 15-ыг тавьчихвал энэ маань s 15 буюу эхний 15 гишүүний хэлбэр гарна. 15-ын квадрат хасхан 5-ыг гүрчгэн 15. За тэгэхээр 2-ыг гүрчгэн 15-ын квадрат маань 225 хасхан 5-ыг 15 гэхдээ 75. За үржүүлэхэд 450 хасхан 75 буюу хариу нь 375 болох нь. За эхний 15 буюу S 15 гэдэг маань цаана юу гэлэх хэлж байгаа гэж чинь эхний 15 гишүүний хэлбэр A1 A2 гих мэтлэн A14 нэмэх нь A15-ийн нийлбэр нь 375 гэсэн үг. За таам бүгдэрийн N-ийн хооронд 14-г тавьчих. Тэгэхээр эхний 14 гишүүний хэлбэр гарна. Тэгэхээр 2-ыг үрчгэн 14-ийн квадрат хасах нь 5-ыг үрчгэн 10. За эндээс би арай хэлбэрээ тодорхойлбол 14-ийг хаалтаа сарахчи. Тэгэхээр 2-ыг үрчнэ 14-ийн квадратаас 14 хасах нь 5. Тэгэхээр манайх S 14 маань 14-ийг үрчхэн 28-аас 5-ыг хасгарчна 23. 28-аас 5-ыг хасгар 23. За тэгэхээр хариу бүгдээрээ 14-ийг үрчхэн 23 буюу хэд гарах вэ гэхээр 320 гарах. За тэгэх манай нийлбэр маань 400. За тэгэхээр S14 чи юу хэлж байгаа гэсэн чинь эхний 14 гишүүний нийлбэр гэсэн үг. Гэх мэтлэн эхний 14 гишүүний нийлбэр маань 322 гарч байгаа. За эндээс юу хэлэх вэ гэсэн чинь A1-с A15-ийн нийлбэр нь 375, A1-с A14-ийн гишүүний нийлбэр нь 322. За энэ хоёрын хооронд хасчихаар S15-аас S14 хасахаар юу гарах юм гэж чинь эхний 15 гишний хэлбэрээс дараагийн 14 гишний хэлбэрийг хасахаар бид нар юу үлдэх вэ гэхээр А 15 дугаар гишүүн маань үлдэнэ. Тэгээ 375-аас 322-оо хасчихна гэсэн үг. За тэгэхээр хэд гарах вэ гэсэн чинь манай хариу нь 53 гарах нь. Тэгэхээр энэ манай 15 дугаар гишүүн 53-тай зөвсөн. За даа 78 энэ илэрхийлэл ганцхан язвартай байна. Тэгэхээр эн чинь квадрат гэхэл ганцхан язвартай байна гэж чинь дискриминант нь тэгтэй зүг зүг. Дискриминант нь юу вэ гэх чинь b квадратаас хон 4ac. За b гэдэг манайхаар 12 хасах нь 4 үуч нь a гэдэг нь болохоор 9 c гэдэг нь манайс бол тоо буюу n. Энэ илэрхийл маань тэгтэй зүг зүг. Тэгэхээр 144-оос хасан 36a мөн тэгтэй тэнцүү буюу 36 а тэнцүү 144. Эндээс а болохоор 144 36 туухаар хэд гарах вэ гэхээр хариу нь 4-т зурхнаа.
За дараа нь мөн энэ илэрхийлэл ганцхан язгууртай байх. Үр бүлийн тэгшлэл ганц шитэнүүд бол энэ бол бүтэн квадрат байна гэж ойлгож байна тий. За тэгэхээр эндээс бас ингэж хийж болно гэдгийг харуулъя. 25x квадрат нэмэх нь 2-ыг үрчих юм. 25x квадрат мөнгө 5x-ийн квадрат үрчгэр манай 20 гэхэд чинь 10 юм чинь бэ 1 2 үрчлээ. Нэмэх нь энд 2-ын квадрат гэвэл энэ маань томьёо буюу 5x дээр нэмэх нь 2-ын квадрат гэд ганцхан шит. Тэгэхээр манай а маань хэдвэ гэхээр а тэнцүү 4x гэж болж болох нэ. За f-д 2 дээр 1-ийг авдаг, хасгур дээр 1-ийг авдаг ийм шугам функцийг бол гэж. За шугам функц буюу шулуун гэсэн үг. За ийм функц. За 2 дээр 1-ийг авдаг хэрэг b x-ийн хооронд 2-ыг ортолчий. Тэгэхээр a бүрч нь 2 нэмэх нь b-г ортолсон хариу 1 байна. Дараа нь x-ийн хооронд хасах 3-ыг ортолчий. Тэгэхээр a бүрч нь хасах 3 нэмэх нь b-г ортолсон хариу 11 гарч байгаа гэсэн үг. За хооронд хасчий. Хасгаар b нь b-г урагдчихна. Тэгээ дээрэс нь 2 a-аас хасах нь хасах 3a бинүүд нурагдчихна. 1-ээс хана 11. Тэгээ хасахсхын нэм колод энэ маань 5a хариу нь хасхаар. A-а болохоор хасхарыг 5 тухаар хасах юм. За манай a-а нь хасах 2 юм байна. A-а хасах 2 гэдээ олцом ч одоо бүгд яах юмс хасах 2-оо энд явуулна. Тэгэхээр хасах 2-ийг үрчэн 2 нэмэх нь b тэнцүү 1. B-г болохоор хасах 4 хашиг нэмэх 5. Тэгэхээр манай a хас 2 b 5 буюу манай функц маань a нь хас 2 болчлоо b нь 5 юм байна буюу хас 2 x дээр нэмэх юм 5 буюу c хэрвэх нэ. За энэ нь адилхан шугам функц болно. За тэгэхээр манай шугам функц маань f от x нь цо a x дээр нэмэх юм b. За тэгсэн чинь 3 байхад нэг гард гинэ. Тэгэхээр x хон бүтэр 3-ыг тавихаар a 33 нэмэх нь b тэгсэн чинь хариу 1 юм байна. За 4-ийг ортолхоор x-ийн хон 4-ийг тавхаар a 34 нэмэх нь бэ тэнцүү тик. За хоорон хасч. Тэгэхээр 3a-аас 4a хасгаар хасах 1a. B-нүүд нурагчна. 1-ээс t хасгаар 1. Эндээс a болсон чинь a маань хасах 1 юм байна. За a-гийн хон хасны гэсэн чинь энэ ортолхоор хасах 3a дээр нэмэх нь a-ийн хон хасах 1 юм чинь хасах 3-ийг үрчнэ. 1 гэвэл 3 шүү дээ. Нэмэх нь b тэнцүү 1. Тэгэхээр эндээс b-г болохоор хасах 3 тэнцүү 1-ийн хашаа хадлаар нэмэх 3 буй 4 болчихно. Тэгэхээр манай эндээс f от x функц маань a нь болохоор одоо энэ дөрлөж ахсан шүү дээ. a-гийн хон хасны тавилаа, b-гийн хон 4-ийг тавилаа. Тэгэхээр хасах x дээр нэмэх нь 4 буюу a. За 82 нь болохоор ийм 3 тоо арифметик прогресс үүсгдэг юм бол x-ийн утгыг бол архимед прогресс үсгдэх хэ шиг жишээн дээр авъя л да 2 5 8 11 гэдэг ингээ үрсэн архимед прогресс байлаа гэж тий. Архимед прогрессийн дараалсан 3 гишний үед юу бидэлдэг вэ гэхээр 2 цахийн гишүүн нэмэхээр 8 дээр 2 нэмэхээр 10 богод голын гишнээс 2 дахих. За энэ дараалсан 3 гишний яваад үзье л да 5 дээр 10 нэмэхээр 16 богод голын гишнээс 2 дахих. Тэгэхээр үсгэр манд дараалсан 3 гишүүд юм бол прогрессийн 2 захын гишүүний нийлбэр нь олын гишүүнийг 2 дахин авсантай тэнцүү байна. Тэгэхээр энэ 2 захын нийлбэр нь x-ийг 2-оор үтснэ тэнцүү. Ийм байх x-ийг олно гэсэн үг. За тэгэхээр x квадрат дээр нэмэх нь 2, нэмэх нь 4x хасах нь 2 тэнцүү 2x. Энийг урагтчихна. Тэгэхээр x квадратаас 2x-ийг хасгаар 4-өөс 2-ийг хасгаар 2x тэнцүү тэг. X-ийг хаалтан сарахаар x квадратаас x эндээс 2 гарчна. Тэгтээ тэнцүү. Үржүрэн тэг байнагдс чинь тос бүр нь тэгтээ тэнцүү. Тэр x нь тэг эсвэл хас 2 ажиллах нэ. За тэгсэн чинь нэгэд манай 2 руу дуусчихсан байж ин тээ. За шалгаад үзье. Шийд x тэнцүү тэг үед манайх яах вэ гэхээр энд ортолж байгаа шүү. Тэг тавхаар 2 олынхын тэг энэ тэг тавхаар хас 2 болж. За даа н хас 2-оор орлуулнаа анхныхтаа. Хас 2-ын x тэнцүү хас 2 үед тохор манайх хас 2-ыг орлуулъя. Хаана орлуулдаг вэ? Хэрэг нь дараалсан 3 гишүүн дээр.
хас хоёрын квадрат 4 дээр хийх хэр 6. Тэгэд голын гүшүүд хас 2. За энэ чи хас 2-ыг тавьхаар чи хас 4, хас 5 гээд хасхаар болж. За тэгэхээр маань яаж ингэж чи 2-ыг хасаад 2-ыг хасаад зүг байна. Энэ маань болохоор 8-ыг хасаад тэгэхээр 8-ыг хасаад тэгэхээр хоёулаа бол прогресс болж чинь. За тэгэхээр манай хариун тик хас 2 2-ыг нь хоёулаа болох юм биш. За 83. Энэ 3 тоо геометри прогресс үүсгэдэг байх аг бол гэнэ. За геометри прогресс үүсгэдэг дараалсан гэсэн чинь ямар шин чанартай юм бэ гэсэн чинь 2. За би 3-аар өрчлөчий. 3-аар өрчлөөд дахиад 3-аар өрчлөчий. За тэгэхээр геометри прогрессийн дараалсан 3 гүшиг аваад үзэхээр яаж ийн гэсэн чинь 2 цахийн үржүүлэхээр 36 аваад зунтлын гүшнийх нь квадрат. За дахиад энэ 3-ыг аваад үзэхээр 6-аар 54 өрчлөхээр яг нь 18-ын квадрат. Гэмт прессийн дараалсан 3 гишүүн байгаа үед бүгд тэ яах вэ гэхээр дундлын гишүүнийх нь квадрат нь 2 цахийн гишүүнийхээ өрчөлтөд тэнцүү. За хасгатаг хасгатаагаар тэгэхээр нэмэх болно. Тэгэхээр А дээр нэмэх нэгийг өрчих нь 4 А квадрат. За ийм байх А болно гэсэн үг. За тэгэхээр эндээс болохоор би өржүүлэхээр нэлээ юм тоо гарах нь харагдчихвэн. Тэгэхээр ингэж хатыг бүгд тэ эндээс А галтсаар гэж. Тэгэхээр А-гийн квадратаас А-ын хасны гарна. Тэг гадуураа квадрат. За манай хин манд 4 А квадрат нь удаа тавиад А дээр нэмэх юм байна. За тэгээ нэг үржүрийн квадрат зэршүүлэх нь тос бүрэх нь квадрат. А-гийн ч квадрат, А дээр нэмэх нь нэгэн ч квадрат. Тэнцүү 4 А квадратын үрчин А дээр нэмэх нь. За одоо яах вэ гэсэн чинь бүгдээрээ талаасаа үрчтгэн болгон цаталч. За тэнцүү өндөр нэг урагшаагаар авлаа. 4а квадрат а дээр нэмэх нь тэнцүүдик. За ерхий үрчтгэн гаргах чинь хоёуланд нагийн квадрат нь гаргалаа. А дээр нэмэх нь нэгийн квадрат, а дээр нэмэх нь юм чинь. А дээр нэмэх нь нэг зэрэгтэй хаалгаан сарахаар квадратаас болохоор нэг зэрэгтэй нэлтэн хасхан энэ хоёр илэрхийл мань хоёлаа гарц учраас дөрвөлтэй. Тэнцүүдик. За тэгэхээр эндээс үржүрэндик зам чинь а квадрат нь тэнцүүдик. Эсвэл а дээр нэмэх нэг тэнцүүдик. Эсвэл энэ хэрэг юм гэхээр а гас 3 тэнцүүдик. Тэгэхээр ямар ямар ойлтгэнш а 0 байж болно. А нь хасах нэг байж болно. А 3 байж болно гэсэн 3 хариу гарах нэ. Тэгэхээр эндээс болохоро 0 хасах нэг 3 гэсэн хасах 3 өшөө хасах нэг тэгэхээр хариун тавигдаг байна тий. Хасх нэг буюу манай энэ дотор байгаас үгүй хасх 3 биш ээ. Нэмэх 3 гэдэг ганц хариун тавина. За. За манай энэ дөрөв болохоро надаа А нэгдүгээр гүшүүнийг өгсөн. Тэгэд А энд нэмэх нэгдүгээр гүшүүн нь дараагийн гүшнээ 5-аар өөрчлөлтөд тэнцүү. Рекрин дараалал өгсөн бол дараалын ерхий гүшүүн томьёо гэдэг чинь. Тэгэхээр үрбэл А нэг нэг байдаг. Тэгэхээр дараагийнх нь А энд нэмэх нэгдүгээр гүшүүн нь А энд үр гүшүүнээ 5-аар өөрчлөлт гаргадаг гинэ. За тэгэхээр эндээс А нэг нь 1 байлаа. За 2 дугаар гүшүүнийг олохээр 1-р гүшүүнийг 5-аар өөрчлөхээр 5-1-5. За 3 дугаар гүшүүнийг олохээр 5-ыг өөрчлөн. Биний энэ юмд 2-ыг төчихсөн шүү дээ. Тэгэхээр энэ 2 5-ыг өөрчлөн өмнө гүшүүн маань. Тэгэхээр 5-ыг өөрчлөн 5 буюу 5-ын квадрат. За 4-р гүшүүнийг мөн дахиад энэ өмнөх гүшүүнээ 5-аар өөрчлөхээр 5-ын куб гэгээд. Тэгэхээр манай энэ маань юу гэж А нугаснаа 5-аар өөрчлөөд, дараах нь 5-аар өөрчлөөд, дараах нь 5-аар өөрчлөөд буюу геометри прогресс юм шүү дээ. Тэгвэл геометри прогрессийн энэ дөрөвшнийг болохдоо А нэгдүгээр өөрчлөлт Q-гийнх нь N-ийнх нэг зэрэг төвшүүлнэ тий. А нэг нь хэдий гэж 1, Q нь хэдий гэж 5, тэгээ N-ийнх нэг зэрэг. Эсвэл эндээс бүгд ажиглаж байгаа шүү дээ. 2 дахь гүшүүнээ 5-ын нэг зэрэг. 3 дугаар гүшүүн 5-ын квадрат, 4 дугаар гүшүүн 5-ын куб гэж манайх энэ гүшүүн бол 5-ын n-ийнх нэг буюу 120 байх нэ. За 85. За нэг нь 4 гэд өгцөн. Тэгэд энд нэмэх нэг дугаар гүшүүн нь ийм томор өгцөн. Тэгвэл ерхий гүшүүн томьёо болно гэж. Тэгэхээр а нэг нь 4 юм байна. За би одоо эндээс 2 дугаар гүшнийг олно гэхээр яах вэ гэж энэ чэнэ n-ийн хоонд нэгийг тавьчих. Тэгэхээр А2 гэдэг бол А нэгдүгээр гүшин дээр нэмэх нь 3-ийг үрчгэн Н-о нэг тасчих тээ 3-ийг үрчгэн. За А1-ийг надад 4 гэдэг өгсөн юм чинь 4 дээр 3 юм ээ 7. За дан 3 дахь гүшин маань юу вэ гэсэн чинь
А нэгдүгээр шин дээр энийг эний орн би одоо энэ талаар 2-ыг тавьчих гэсэн. 2-ыг тавила. Тэгэхээр А1 нь 4, нэмэх нь 3 хүч нь 2 6 буюу 10 байна. За одоо энийг нь 3-ыг тавихаар эндээс А4 тэнцүү. А нэгдүгээр шин дээр 3-ыг хүч нь 3 юм байна. А1 нь болохоор 4 гэдэг өгсөн. 4 дээр хэсэг нэмээд 13. За эндээс харуул юу гэсэн хэрэг манах энэ дараалал маань 3-3-аар нэмэгдчихэв те. 3-аар нэмэгдчихэв. Тэгэхээр энэний ерхий гишүүн томьёо болно гэхээр а n-р гишүүн гэдэг бол а 1-р гишүүн дээр n-с хань нэг удаа дээр нэмэх гэрнэ. Манай а 1 нь 4 байгаа. Нэмэх нь n-с хань d нь болохоор 3 байна. Эндээс а n-р гишүүн гэдэг бол 4 дээр нэмэх нь 3-аар хаалтад задлахаар 3 n-с хасан 3. Энэ хоёрын нэмэгдэхэр чинь 1 нэг дээр нэмэх нь 3 энэ буюу 120 байх нэ. За та 86 энэ нэтерхээлийг хэлбэрчдэг чинь. За тэгэхээр эндээс бүгдээрээ А-г хаалтан сэрчүүл 1 дээр нэмэх нь 1-ийг бахна бэ. За дараа нь эндээс А-г хаалтан сэрчхаар 1-ээс хань 1-ийг бахна бэ. Тэгэхээр нэр маань хурагдчихна. За энэ дэж дээр өөр нь Б-г ирэжлэр өөр Б дээр нэмэх нь 1-ийг бахна бэ. Хоёрт нь болохоор энэ Б-г ирэжлэр өөр Б-с хнийг бахна Б. За тэгэхээр энд нэр маань хурагдчихна. Б дээр нэмэх нь 1-ийг бахна. Б-с хнийг буй 120 бахна. За энэ тэгшлийг бодноо гэж. За тэгэхээр нэг бодготоо бүгдээрээ x 1 2 тэнцүү x юм коэффициентийг эсрэгээр аваад. Тэгээ нэг квадратчлаад хасган 4-ийг бүчин А-д болохоор манайх энэ x квадрат коэффициентийг тэгээд үрчгэн сул таадаг тий хасах 6. Хуваах нь 2-ийг үрчгэн аа болохоор 1. Тэгээд 5 дээр нэмэх нь хасах нь хуваах нь 2. За энэ маань хасахсгын нэм болчихно. Тэгэхээр 25 дээр 24-ийг нэмэхээр 49 буюу язгуураас 7 гарчихно. Тэгэхээр энэс манай 1-р шийд маань 5 дээр 7-г нэмээд 2 тоон буюу 6 гарна. А 2-р шийд маань 5-аас 7 хасаад хас 2 2 тоолаа. Хасах нэг тэгэхээр 6 ба хасах нэг гэсэн хариу биэр байна нэ. За 88 болохоор энэ төрлийг бодохоор x1 x2-ийг би нэг витийн чаргам ашиглачи. Яагадвал үржүүлэхээр манай сул том гардаг. За тэгэхээр энэ чинь нэмэх гарна гэж манай хоёртой ижлэхэн тэмдэгтэй байна. За тэгээд нэмээд энэ x-ийн гүцэд эсрэгээр гардаг. Тэгэхээр эсрэгээр хор юм чинь нэмэгдлөгцөн хоёулаа хасахтай байна. Тэгэхээр үржүүлэхээр 12 гардаг, нэмэхээр 5 гардаг ямар хоёртой авах вэ гэсэн чинь манай энэ хариу маань 3 4 2 юм байна. За үржүүлэхээр энэ маань 12 ууз. А нэмэнгүүт хасах 4 гэхээр эсрэгээр хоо нэмэгдлээ. За ингээд энийг витийн чарам ашиглачлаа. Тэгсэн чинь квадратын нийлбэрийг олгосон юм байна. За яг би эндээс x1-ийн квадрат, x2-ийн квадрат гэхээр хоёр шид олцсон учраас ингээд ортлуулаад гаргачих. Тэгэхээр 9 дээр нэмэх нь 16 буюу 25 гарчихна. За тэгвэл энийг би ингээд шийд нь гардаггүй язгууртай хариу гарах үед яаж болох вэ гэхээр витийн чаруун бичээ. x1 x2-ийн нийлбэр гэдэг бол x юм коэффициентийг эсрэгээр авна. Үржүр гэдэг бол сул тоог байгаар авна. Гэтэл x квадрат юм коэффициент нь 1 байгааз 1 үуч. За тэгэхээр одоо би эндээс x1-ийн квадрат нэмэх нь x2-ийн квадратыг болгохдоо x1 дээр нэмэх нь x2-ийн квадрат гэхээр x1-ийн квадрат, x2-ийн квадрат хоёр сүлж байгаа юм тий, тэрийг нь энд хасаад гэж. Тэгэхээр манай нийлбэр маань юу гэж хасах талаагийн квадрат x-ийнс үржүүлэм 12. Тэгэхээр энэ маань 49-ийн 24 буюу 25 гэж 120 байх нэ. За дан 72 энэ тэнцвэр шин бүх шийдэг болноо гэж. За тэгэхээр эндээс тэнцвэр шиг батханд бол эхлээ бүгдээрээ тэгтээ тэнцвэрлэх нь болно. За эндээс би бас витийн чармаар шууд ашиглаж үржүүлэхээр 18 гэдэг чинь ижилхэн бүтэ 2 тоош нэмэх. Тэгэд нийлбэр нь хасах энийг эсрэгээр авсан баг. Тэгэхээр хоёлаа нэмэх тоо юм байна. За тэгэхээр үржүүлэхээр 18 нэмэхээр 9 гардаг. Ямар 2 тоо байх вэ? 19 гардаг гэхэд 1 ба 18 биш үү? Үржүүлэхээр 18 нэмээд энийг эсрэгээр авахаар хасахаар байна. За ингээд тэгтэнс 2 утгаллаа. Тэгэхээр энэ маань их буюу тэнцүүтэй очоос 2 5 ингээд харлуулсан шиг. За тэгээ ер нь бол манай энэ чивэн гэсэн
дээш харсан парабол шүү дээ. Дээш харсан парабол. За тэгэхээр энд маань дандаа нэм бүтхтэй, энд нэм бүтхтэй, хооронд нь асуудахтай байна. Тэгээ би ямар нэгэн тгээс ихийн ав гэсэн энийг. Тэгэхээр манай хариун хасах хязгаар үгээс нэг хүртэл орно. Нэгдэл 18-аас нэмэх зэрэг хүртэл орно. За тэгэхээр зөв хариун энэ ч байхгүйсэн байна. За дараагийнх нь 90. За энэ системийг бодоод X-ийн ялхурыг олгож. За эндээс ингээд харсан чинь бүгдээрээ энэ X нэм хараад ил тоо. Гэтэл энэ 2X нь хоёлаа өөр энэ Y-г нь хоёлаа өөр ер нь алийн ч ус ялгаагүй очоос би ихний тэгштлийг 2 орчлуулээд энэ Y руу тэнэтлэх юм байна. За доотлохон тэгштлийг хасах 5 орчлуулээ. За 2 орчлуулэхэр чинь 6X дээр нэмэх нь 10Y, 2 орчлуулэхэр 58. Хасах 5 орчлуулэхэр хасах 25X, хасах нь 10Y, хасах нь 115. За тэг хооронд нэмчихье. Тэгэхээр Y руу нүстдэг хасах 19x тэнцүү хасах. За энэ эсрэг тэмдэг чинь хооронд нь хасаад их тооны цэмэг тавина. Тэгэхээр би эндээс 115-аас 58-ыг хасаад их тооны хасах чинь хасах 57. X-ээ болохоор хасахыг хасах тухайн. Тэгэхээр нэмэх болно 57-9 тохор 3 гээд манай x 3. X нь 3 юм бол би буцаа эргэж олохдоо өржүүлэх анхны илэрхийллийнхаа аль нэгэнд. За би доотлох нь орлооч. Тэгэхээр 5-ыг хүрчин 3 нэмэх нь 2y тэнцүү 23. Эндээс 2y тэнцүү 23-аас хасах нь 15. Тэгэхээр 2y тэнцүү 23-аас 15-аас хасахаар 8 юм байна. y болохоор 4. Миний олох гэдэг чи x-с хань y-г болгосон. x нь 3, y-г нь 4 буюу хариун хасах нь буюу энэ хариулах нэ. За ирнэ болохоор f(x) ингээ өгсөн, g(x) ингээ өгсөн. f болон f(j) x гээд давхар функц болох нэ. Тэгэхээр бүгд j x функц маань юу вэ гэсэн чинь x-ийн кубэс. f функц нь юу юм гэж энэ дөх x-ийг квадрат төршүүлэх гэсэн. Манай x-ний нэм чинь энд хариун x кубэс хэнийг квадрат төршүүлэх нэ. Тэгэхээр 7 томьёогоор энийг квадрат маань x нь 6, хасах нь 2-ийг хүчин нь 2-ийг өрчөөр хасах нэгийн квадрат нэг буюу зөв хариун. Нэ.